бүхэнтэй энэ цагт бид холбогдоход бэлэн боллоо. Хангард студиэс онцлог зочны ярилцлага үзүүлж та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Үзэгчнийхээ энэ өдрийн амгалан гайлтгий. Бид өнөөдрийнхөө онцлог зочныг студиэд тавьж ирүүлээд байна. Өнөөдрийн онцлог зочноор Монголын үйл төрсний эвлэлүүдийн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатарыг студиэд тавьж ирүүлсэн юм а. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та бүхэндээ болон үзэгчдэд энэ өдрийн мэнд хүргэе. За та хоёрын өнөөдрийн ярилцах гол сэдвийн агуулга нь тэтгэр тэтгэмжийн болно тогтолцоо хэрхэн боловсронгуй олгох талаарх юм л та. Сая та нэг уулзалтанд ороод шууд нааша студи руу маань ирлээ. Ямар уулзалтанд оролцсон? Өнөөдөр Монголын үйл төрчний эвлэлийн албаноос бас тодорхой хэд хэдэн байгууллагад хамтарч энэ тэтгэврийн шинжилгээний одоо асуудлаар тэтгэврийн одоо даатгалын тогтолцоог боловсронгуй болох арга замын талаар одоо юм уулзалт хэлцүүлгийг одоо зохион байгуулад дөнгөсөө туслаа. Тэгээ энэ уулзалт хэлцүүлгэнд одоо засгийн газар, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, нийгмийн даатгалын ерөнхий газар, за Монголын ахмадын холбоо, Монголын ажил олгогчийн эзэдийн нэгдсэн холбоо, за манай үйл төрчний эмнэлгийн холбооны бас гол гол төлөөллүүд, за зарим одоо энэ чиглэлийн одоо судлаач одоо Эрдэнэтэд бас оролцсон юм уулзалтыг одоо зохион байгууллаа. Тэгээ энэ уулзалт бол энэ нийгэм даяар одоо яригдж байгаа энэ тэтгэврийн даатгалын одоо шинжилгээний одоо асуудлаар одоо нийгмийн даатгалын тогтолцоог бүрдүүлдэг энэ нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг одоо гол бүрдүүлж байгаа ажил олгогч, даатгуулагч буюу одоо ажилтан. За засгийн газар бол одоо төрийн зүгээс одоо зарим ахмадууд болон одоо зарим одоо халам шаардлагатай хүмүүсийн нийгмийн даатгалыг одоо хариуцгч энэ гурван талын төлөөлөл бас оролцсноор нэлийн онцлог. Тэгэхээр өнөөдөр одоо сая энэ оны одоо босхон дээр Монгол улсын ерөнхийлөгч маань одоо ахмадуудынхаа тэтгэврийн зээлийг одоо нэг удаа тэглэх одоо энэ арга хэмжээг одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөөр авч хилцээд бас тодорхой асуудал энэ улсын хурлын төвшөнд одоо эцлэн одоо шийдвэрлэх гээд сууж байна. Тэгэхээр энэ асуудлын хүрээнд бол энэ тэтгэврийн шинжилгээний асуудал бол ус нэлээ нийгмийг одоо 2-3 хувааж за энэ чиглэлээр ажилладаг Эрдэнэтэн судлаачид хөдөлгөөн хүртэл байгуулаа явж байна. Тэгэхээр энэ хүрээнд одоо Монголын үйл төрчний эвлэлийн холбоо бол нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд даатгуулагчийн төлөөлөл болж орж ажилладаг нэг талын хувьд бол ер нь энэ асуудал дээр бид хариуцлагатай хандах ёстой. Нийгмийн даатгалын сангийн хөрөнгө гэдэг бол одоо дуртай үн авч хэрэглээд төсвийн цорхоог нөхдөг урсгал зардлыг одоо нөхдөг хөрөнгө биш ээ. Энэ бол даатгуулагч иргэний ирээдүйдээ одоо хадгалж ирээдүйд одоо тэтгэвэр дарахтаа хэрэгэлдэг юм баталгаа. За эрүүл мэндээ бас хамгаалахын төлөө ажилгүй болоход одоо зарцуулдаг юм өөрийнхөө ирээдүйг одоо бодож хадгалуулж байгаа даатгалагчийн өрөнгө. Бас энэ даатгалд одоо даатгалын санд хувь нэмрээ оруулж байгаа ажил олгогчийн бас хөрөнгө. Тэгээ ийм учраас энэ асуудал дээр бид бас талуудынхаа байр суурийг одоо сонсоё. Бас энэ шинжилгээний асуудлыг ярьж байгаа энэ хүмүүсүүд бол бас энэ нийгмийн даатгалын тогтолцоо тэр дундаа тэтгэврийн даатгалын тогтолцоог боловсронгуй болох чиглэлээр бас санаа уралдуулж байгаа энэ асуудлыг бол бид талархан хүлээж авч байгаа. Гэхдээ хэрхэн одоо шинжлэх вэ? Хэрхэн энэ одоо тэтгэврийн даатгалын тогтолцоог зөв зөвтэй зам руу нь оруулах вэ гэдэг бол том хариуцлагын асуудал. Тэгэхээр бидний одоо судалгаа ер нь өнгөрсөн одоо цаг үеийн одоо энэ сургамжаас аваад үзэхдээ Монгол улсын одоо нийгмийн даатгалын тогтолцоо тэр дундаа тэтгэврийн даатгалын тогтолцоо бол олон улсын байгууллагуудын дүгнэлтээр 2017 онд ер нь энэ Аз Зүүн Аз одоо ер нь энэ Аз номхон далайн бүстэй үл нэлээд одоо боломжийн бараг завгүй болох үс нийгмийн даатгалын тогтолцоо гэж үнэлэгдэж ирсэн. 2017 онд 3 жилийн өмнө. Гэхдээ мэдээж энэ хүрээнд бол одоо эрүүл мэндийн даатгал тэтгэврийн даатгалын тогтолцоонд бол тодорхой шинжилгээг үл бас хийх ёстой гэдэг юм дүгнэлтүүд гарч ирсэн. Тэгээ энэ хүрээнд одоо засгийн газрын шугамар Японы одоо тодорхой JICA төслийн хүрээнд за Дэлхийн банкны одоо төслийн хүрээнд бас тодорхой судлаачд ирээд одоо сүүлийн 5-6 жил үл энэ Монголын одоо нийгмийн даатгалын тогтолцоо, тэтгэврийн даатгалын тогтолцоог боловсронгуй болгох юм тодорхой баримт бичгүүдийг бол хангалттай төвшөнд бий болгоцсон байна. Энэ хүрээнд бас тодорхой эргэцүүлэн орчныг нь одоо бүрдүүлэх чиглэлээр бас нийгмийн түншлэгч талууд ажиллаж байгаа. Засгийн газар дээр одоо энэ хуулийн төсөл нь бол одоо бараг бэлэн болоод одоо улсын хурлаар одоо энэ хаврын чуулганаар хэлцэгдэх ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Тэгээ энэ цаг үед одоо ийм тэтгэврийн даатгалын шинжилгээний асуудал бол
бас нийгмийн одоо гол хүлээлттэй асуудал болж хөөрч байна. Тэгээ энэ үед одоо нийгмийн одоо төмчлэгч талууд хоорондоо ярилцаж ер нь нэтгүрийн даатгалын энэ шинжилгээг яаж зөв зүйтэй хийх вэ? Өнөөгийн байгаа энэ нэтгүрийн даатгалын тогтолцоо маань одоо зарим хүмүүсийн ярьж байгаа шиг нэг дампуурчаад байгаа юм уу? Бүр хүнд байдалд орчаад байгаа юм уу? Одоо маргааш ихэд одоо нэтгүрээ өгч чадахгүй болцсон юм уу гэдэг энэ асуултыг одоо тийм нийгмийн даатгалын ерөнхий газрын одоо удирдлагуудаас асуулаа. Холбогдох одоо санхүүгийнх нь хэлтсийн даргаас нь асуулаа. Энэ асуултыг одоо засгийн газрын төвшөнд хариуцдаг хөдөлмөр нийгмийн хамгаалалтын яамны одоо газрын даргаас нь асуулаа. Одоогийн байдлаар бол хэмээн явагдаж байна. Одоо 2 сарын 1-ээс бас энэ тэтгэврийн зээлийг одоо тэглэх асуудал тодорхой болох юм байна. Улсын хурлаас бас тодорхой ажлын хэсгийг одоо учрал гишүүнээр ахлуулад ажиллаж байгаа юм байна. Гэхдээ үл шинчиллийг одоо яаж хийх вэ гэдэг энэ арга зам дээр саяны уулзалтанд оролцсон хүмүүс голлож ярьлаа. За, яг энэ уулзалтаас Монголын үйлдвэрчний эвлэн холбооны хувьд хүлээсэн хүлээлтээ бас авч чадвуу? Хариуцлага бас хариуцлагатай байх үүднээс Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны байр суурь ямар байна вэ? Тэгээ нэгдүгээрт одоо энэ олон нийтийн ялангуяа одоо тэтгэврийн даатгалын тогтолцоогоноос бол хамгийн одоо хүлээлттэй байгаа хүмүүсүүд бол ахмадууд байгаа. За мэдээж одоо идэвхтэй манай залуу үеийг бол ирээдүйн үе бодож бас энэ тэтгэврийн шинжилгээний асуудлаар анхаарлаа тавьж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол зөв зөвтэй мэдээллийг одоо бид нийгэмд өгөх ёстой. Тэгээ энэ чиглэлийн мэдээллийг одоо тодорхой алууны хүмүүсүүдээс бид олж авлаа. Бас өнөөгийн байдлаар бол одоо хэвийн одоо үйл ажиллагаа явуулж байна. Илүү боловсруулалт болох чиглэлээр ажлын хэсгүүд ажиллаж байгаа юм байна. Тэгээ энэ хүрээнд одоо Монголын үйлдвэрчний хэвлийн холбоо сая уулзалтанд оролцсон талууд нэг зүйл дээр одоо санал нэгдлээ. Энэ нь юу юм бэ гэхээр тэтгэврийн даатгалын тогтолцооны одоо шинжилгээний хүрээнд одоо энэ талуудын оролцоотой ажлын хэсгийг одоо энэ өнөө маргаашгүй ажилуулад засгийн газрын төвшөнд, улсын хурлын төвшөнд байгуулагдсан ажлын хэсгүүдтэй бас хамтарч ажиллая. Ер нь одоо нийгэм одоо юу гэж бодож байгаа, үйлдвэрчний эвлэн гишүүд, ахмадууд юу гэж бодож байгаа. Манай ахмадын холбооны бас удирдлагууд оролцсон нь бас маш том олц гэж бодож байгаа. Ягаад гэвэл яг тэтгэвэр аваад өнөөдөр авж байгаа тэтгэвэр нь ямар байна вэ? Амьдралд нь хүрэлцэж байна уугүй юу? Ер нь ямар шинжилгээг ахмадууд хүлээж байна вэ гэдгийг одоо бид сонслоо. Тэгэхээр өнөөдөр ахмадууд маань бол нэгдүгээрт одоо энэ тэтгэвэр тэглэх асуудлыг бол нэгдүгээрт баяртай хүлээж авч байна. Энэ үл бас ингээд яагаад зээл аваад байгаа ахмадууд маань? Яагаад өнөөдөр Монгол ажил хөдлөмөр эхэлж байгаа одоо залуучууд маань цалингийн зээл аваад байгаа? Өнөөдөр тэтгэвэр цалингийн доод хэмжээ ер нь Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмж бол бас бусад улс орнуудтай харьцуулбал харьцангуй доогуур байна. Тэтгэвэр нь одоо тэтгэвэр авч байгаа одоо нэг хөшөнд амьдралынх нь наад захыг нь хэрэгцээ хангаж чадахгүй байна. Тэгэхээр хамгийн түрүүнд энэ тэтгэврийн одоо даатгалын тогтолцооны шинжилгийг тэтгэврийг нэмэх одоо боломжийн төвшөнд хүртэл нэмэх энэ асуудлаар энэ шинжилгээ хийгээсэ гэдэг дээр санал нэгдчихэ. Тэтгэврийнхаа одоо хувь хэмжээг өнөөдөр 2 сарын 1-ээс инфляцийн төвшөндөө уялдуулад 8% одоо нэмэх шийдвэрийг өчтөр гаргасан. Энэ бол нэг алхам. 8% биш, илүү болцооны төвшөнд хүртэл нэмэгдүүлэх арга хэмжээг одоо өнөөдөр яриад байгаа баялагын сан байна уу? Ер нь энэ уулуурхаас олох орлого, бусад салбаруудаас зөв одоо менежментийн үр дүнд бий болох энэ баялагаасаа одоо энэ ахмадуудынхаа тэтгэврийг одоо боломжийн төвшөнд аваачаа. Энэ бол шинжилгээний хамгийн эхний алхам бол гэдэгээр одоо санал нэгдэж байна. Хоёр дахь шинжилгээний асуудал бол мэдээж энэ бол тэтгэвэр нэмэх энэ тэтгэврийн зээлийг одоо тэглэх асуудал бол бас тийм бүр алсыг арсан бас бодлого бол бас хараахан биш. Энэ хүрээнд бас энэ тэтгэврийн даатгалын тогтолцоог бусад одоо болж үтж байгаа улс орнуудтай орнуудын туршлагыг авч хөгжүүлэх шаардлага байна. Өнөөдрийн манай Монгол улсын тэтгэврийн одоо даатгалын тогтолцоо бол одоо 1995 оныхоо буюу одоо 25 жилийн хугацаанд үйлчлж байгаа тэтгэврийн тогтолцоо. Энэ хугацаанд дэлхийн нийтлэл өөрчлөгдөж байна. Дэлхийн нийтэд одоо энэ манай өнөөдрийн эв санаа нэгдлийн зарчим дээр тулгуурсан энэ тэтгэврийн даатгалын тогтолцоог хэрэгжилж байгаа улс орнууд байж л байна. Түүнээс гадна одоо хос буюу одоо давхар одоо тэтгэврийн даатгалын тогтолцоог давхар хөгжүүлээд явж байгаа улс орнууд байна. Ажил мэргэжлийн онцлогийг харгалцсан ажил мэргэжлийн одоо тэтгэврийн даатгалын тогтолцоог давхар хөгжүүлж байгаа улс орнууд байна.
Тэгэхээр энэ бүрнээс одоо тодорхой Монгол орныхоо нөхцөл тохирсон гурван давхархат буюу одоо өнөөгийн байгаа эв сайн нэгдэлд суурилсан энэ тэтгэврийнхаа даатгалын тогтолцоонд нэмэр болох ууц хувийн тэтгэврийн даатгалын тогтолцоо, хоригдлын одоо тэтгэврийн даатгалын тогтолцоо, ажил мэргэжлийн онцлог тохирсон тэтгэврийн даатгалын тогтолцоо хөгжүүлэх нь өнөөдрийн одоо Монголын тэтгэврийн даатгалын тогтолцооны маш оновчтой хувилбар байх болов гэдэг дээр одоо бас санд нэгдэж байна. Гэхдээ энийг бол бас ингээд нэлээд одоо судалгааны үр дүнд бол гаргаж ирэх хэрэгтэй. Энийг бол хуульчин орчны жишээ. Хууль эргэцсэн орчны энийг дагаж одоо улсын хурлын төвшөнд одоо энийг бол нэлээд өндөр төвшөнд ярих байх гэж бодож байна. Яг энэ давхар даатгалын тогтолцоо хэрвээ ингээд хөгжүүлэх гэх юм бол илүү бас тэтгэвртэй гараад тэтгэвэр тэтгэмж нь илүү нэмэгдэх хангалттай авах одоо яг бусад орны жишэгтэй адилхан гадаа аялал жуулчлалаар явах газар үзэх ч юм уу тийм нэг тийм юмдаа зарцуулахад бол хангалттай боломж юм шиг байна тийм үү? Тэтгэвэр гэдэг бол ер нь манай ахмадуд бол яг аль тал дээр нь илүү байна. Судлаачид бас хоёр хуваагдчих чаддаг шиг байна. Ер нь тэтгэвэр гэдэг бол ахмад насны хувьд бол амьдралын их үсэр шүү дээ. Одоо өнөөдөр хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсд бол өөрийнхөө ажил хөдөлмөрийнхөө цалингийн хажуугаар давхар одоо 8 их ч юм уу бизнес их ч юм уу ийм болцоотой одоо ирч хүчээр ажиллаж байгаа хүмүүс. Ахмадуудын хувьд бол тэтгэвэр гэдэг бол цорын ганц амьдралын их үсэр байдаг. Тэгэхээр энэ асуудал дээр бол одоо энэ олон улсын саяны ярьсан одоо энэ хэд хэдэн одоо энэ хосолсон энэ тэтгэврийн даатгалын тогтолцоо хөгжүүлж байгаа улс орнуудын хувьд бол бас нэлээд сайн одоо амьдрал нь сайжирдсан ахмадуудын одоо сэтгэл ханамж нь маш өндөр болсон юм улс орнууд байна. Гэхдээ энэ тэтгэврийн даатгалын тогтолцоог улс орн бүр өөрийнхөө онцлогт тохируулж хийхгүй бол сэтгэлийн өөрлөөр өнөөдөр Америкт тэгж байна. Өнөөдөр Норвегт тэгж байна. Өнөөдөр Сингапурт тэгж байна гэд энийг шүүрж аваад хийгээд байвал энэ нь эргээд одоо гашуун сургамж болж байгаа. Өнөөдөр Америкийн нэгдсэн улс одоо 2000 оны ихэр баг 90-р оны дундуур тэтгэврийн даатгалын тогтолцоонд нэлээд том өөрчлөлт хийсэн. Энэ өөрчлөлт нь 2004 онд нийгмийн хэмжээний том асуудал болж өнөөдөр энэ тэтгэврийн даатгалын тогтолцоог зөв өдрлөөр нь оруулах чадахгүй одоо баг 16 жил болж байна. Тэгэхээр энэ бол маш том сургамж. Өнөөдөр өндөр хөгжилд хүрсэн одоо дэлхийн 1 номерын баг хөгжилтэй улс орн тооцогддог Америкийн нэгдсэн улс энэ эргээ засах асуудал дээр ийм баг 20 орчим жилийн зарцуулж штэ. Европын хэд хэдэн орнууд яг манай энэ яг манайхтай адилхан одоо социалист одоо ийм тогтолцоонд байжгаад энэ тэтгэврийн даатгалын тогтолцоогоо босоо зах зээл хөгдсөн улс орнуудтай адилхан хэмжээнд аваач гээд огцон өөрчлөлтийг бас хийсэн улс орнууд байгаа. Энэ улс орнуудын зарим улс орнууд эргээд бас энэ өмнөх үеийг давхар хөгжүүлээд бас хөгжөөд болцсон одоо энэ өнгөрсөн хугацаанд болоод давхар хөгжүүлсэн энэ хоригдлын болон за тэр давхар одоо энэ тэтгэврийн даатгалын тогтолцоогоо давхар хөгжүүлэх нь зүйтэй юм байна гэдэг дээр эргэж бодож байгаа улс орнууд бас байна. Тэгэхээр энэ хүрээнд одоо бид одоо энийг үл нэлээд нухацтай одоо авч үзэх чухал асуудал байна гэдэг нэгдүгээрт би ойлгох хэрэгтэй гэж бодож байна. Өнөөдөр энэ тэтгэврийн шинжилгээ хийнэ гэдэг энэ том асуудлыг одоо гаргаж тавьж нийгмийн хөдөлгөөн болгож байгаа манай эдийн засагчид энэ залуучуудын хувьд бол маш одоо бас талархал илэрхийлэх ёстой юм алхам. Гэхдээ энэ шинжилгийг зөв зөвтэй хийх ёстой. Энийг бол бас бид хариуцлагатай хийх ёстой гэж бодож байна. Яагаад гэвэл бид одоо энэ нэгдүгээрт одоо энэ тэтгэврийн даатгалын сангийн хөрөнгө гэдэг бол аль нэг одоо оролцоо байхтай хүмүүсийн шууд шийддэг асуудал бас биш. Өнөөдөр нийгмийн даатгалын сангийн одоо энэ хөрөнгө, энэ нийгмийн даатгалын сангийн хөрөнгө тойрсон бас нэлээд олон асуудал яригдж байна тийм ээ. Нийгмийн даатгалын сангийн хөрөнгө одоо Capital Bank-д байршаал 240-аас 270 тэрбум төгрөг бараг алга болчлоо гэж шүүхийн шатанд явж байна. Тэгвэл яагаад тэр байрших менежментээ зөв гэж болоогүй юм бэ? Тэгвэл өнөөдөр хувийн одоо банк хувийн одоо байгууллагын нийгмийн даатгалын тогтолцоо өөрч явна гэдэг өнөөдрийн шинжилгээний харууллаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр өнөөдөр манай банк санхүүгийн байгууллагын хөгжил бас тэр өндөр хэмжээнд хүрээгүй байна. Энийг бас давхар бодох ёстой. Хоёрдугаар нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг төсвийн цоорхог төсвийн одоо зарим зардлыг нөхдөг юм хэрэгсэл болгож болохгүй.
Өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгө одоо зарим одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангийн эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийн дутууг нөхдөг одоо хэрэгсэл болж бас нийгэмд харагдаад байгаа. Одоо янз бүрийн одоо үйлчлэгийг давхар үзүүлнэ гэдэг нь нэгдүгээр даатгуулагчдад хэсэг зурвал таалагдж байна. Одоо фитнесийн үйлчлэгийг бол манай залуучууд бол өнөөдөр талхаж хүлээж аваад удахгүй эрүүл мэндийн даатгалаараа эрүүл мэндээ сайжруулна, өвдөхөөсөө урьдчилан сэргийлнэ гэдээ үзэж штэ. Түүнээс гадна одоо өрхийн эмнэлгүүдийн санхүүжилтийн их үсэр болох гээд байна. Энэ дээр бол Монголын үйлдвэрчний хэвлэн холбоо бол тийм зөв зөвтэй алхам биш гэж бодож байгаа. Яагаад гэвэл энэ өнөөдөр эрүүл мэнд боловсруулалтын тогтолцоог улсын төсөв өөрөө хариуцах хэрэгтэй. Энэ бол эрүүл мэндийн даатгал шимтгэлээ өгсөн даатгуулагчийн өрөнгө байхгүй юу? Тэгэхэд энэ улсын одоо төсвийн одоо хараа халамжинд байх ёстой энэ салбарын хөрөнгө оруулалтын зардал болж болохгүй. Тэгээ энэ юм дээр одоо манай шийдвэр гаргагчнаар бас эргэж бас энэ асуудал дээр дүгнэлт хийх байх гэсэн юм бодолтой байна. Тэгээ зөвхөн одоо эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгө биш. Бусад даатгалын сангуудын хөрөнгийг энэ улс төрийн амлалтын хэрэгсэл одоо болгож болохгүй. Яагаад өнөөдөр бид одоо ингээд цэргийн тэтгэвэр, малчны тэтгэвэр, янз бүрийн одоо хүүхдэд харж эхчүүдийн одоо халамжийн тэтгэмж болгоод байна тийм ээ? Энэ үл одоо уг нь бол энэ хууль номороо бол болгож болохоор хөрөнгө юм байна. Гэхдээ энийг одоо ингээд зориулалт нь өөрөө зориулалт нь өөрөө. Хэрвээ одоо энэ хөрөнгийг ингэж зарцуулъя гэвэл харин нийгмийн даатгалын үндэсний зөвлөлд нь шийдэх хэрэгтэй. Тэгэхэд өнөөдөр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлөөр баталсан төсөв улсын хурал дээр очиод өөрчлөгдөж байгаа. Түүнээс гадна нийгмийн даатгалын сангийн үйл ажиллагаа, нийгмийн даатгалын сангийн одоо энэ хөрөнгийн хадгалт хамгаалтан дээр хяналт тавих хөстө нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүн бас тийм хуулийнхаа дагуу байгуулагдахгүй байгаа. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнийг улсын хурал хэлэлцэж нэлээд нухацтай авч хэлэлцдэг, баталдаг. Харамсалтай нь өнөөдөр нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн бүрэлдэхүүнд одоо даатгуулагчийн төлөөлөгөд хуулиараа бол үйлдвэрчний эмнэлгийн дийлэнг холбоохийг одоо их ашгийг нь төлөөлсөн үйлдвэрчний эмнэлгийн байгууллагын 3 хүн байна гэсэн тодорхой залт байна. Тэгвэл үйлдвэрчний эмнэлгийн байгууллагаас зөвхөн одоо бий л байгаа шүү дээ. Нөгөөх нь даатгагчдын холбооны тэргүүн мөн сууж байдаг. Даатгагчдын холбоо гэдэг нь эцсийн төлөө шүү дээ. Тэгэхээр энэ хуулийн одоо иймэрхүү засал сайжруулах, шинжлэх ийм одоо наад захын одоо хуулийн хүрээнд хийгдэх бас шинжил байна. Одоо бид нар чинь реформ гэхлээр л одоогийн байгаа бүх юмыг бүгдээрээ нэг оронгоор нэрвүүлнэ гэж бас зарим хүмүүс өрөөсгөл бодоод байна. Хэрэгцээтэй бас шаардлагатай юмудаа хэвээр нь байлгах хэрэгтэй байх л да тийм үү? Одоо яг энэ даатгалын тэтгэвэр тэтгэмжийн хууль сая 2 сарын 1 он гараад бас малчтын нийгмийн даатгалыг бас нөхөн бичих бичлэлт хийхээр болсон тийм үү? Энэ бас энтэй шууд уялдаа холбоотой. Өөрөөр ингэ төлбөрөө төлөөд хэдэн жилээр тасарсан байх тэрийг бас нөхөн бичиж байгаа тийм үү? Энэ бас гажууд л болоод бас эерэг тал байна уу? Эерэг эсрэг. Миний бол хоёр талтай л байна. Малчтын хувьд бол бас энэ нийгмийн хамгаалалтын асуудал одоо тэтгэврийн асуудал одоо өндөр насандаа үрсэн одоо малчин хүний хувьд бол хэрэгтэй. Тэгээ энэ үл бас ингээд улс төрийн хүчнүүдийн сонгуульд орсон мөрийн хөтөлбөр нь байгаа. Энэ талаасаа бол энэ үл ашигтай. Нөгөө талаасаа нийгмийн даатгалын сангийн хөрөнгө бол өөрөө халдшгүй байх хэрэгтэй. Тэгэхээр энэ талаас нь хуулийн хүрээнээс авч үзвэл бас л одоо нэлээ нарийн нэгтлэл асуудал. За ер нь бол Монголын үйлдвэрчний эвлэлтэй холбооны байр суурь бол ийм байгаа юм байна тийм үү хариуцлагатай маш хариуцлагатай зөв зөвтэй гэжтэй зөв зөвтэй оновчтой боловсрангуй улам боловсрангуй болох тал дээр хамтарч ажиллахад бол Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо дэмжнэ. Тийм Монголын үйлдвэрчний эвлэлийн холбоо бол бас энэ нийгмийн даатгалын сангийн нэг тал болж одоо ажилтгийн хувьд бол бас энэ нийгмийн даатгалын тогтолцоог тэтгэврийн даатгалын тогтолцоог одоо шинжлэх үйл ажиллагаанд бол илүү одоо ажил хэрэгчээр оролцох үүрэгтэй эрхтэй байх болох. За баярлалаа. Бидний өдрийн урилгыг хүлээж авчирч студид маань